За, hello guys, энэ бичлэгээр чиний аккаунтыг сонирхъё. Эпизод хэдүүлээ. За, бид эхэлж байна. Тийм аккаунтаар ороод ирсэн байна. Бас л давгүй скин скин цэгэрээ. За, шууд эхэлье дөө. Fighting Styles. За, Fighting Style-ын код хүм юм байна. 416 мас. За, тэгээд Leopard тай шүү дээ. Leopard ч эвгүй шүү дээ. Spam хийдэг юм болов уу? PvP хийдэг юм болов уу? За, мэдэхгүй. Аймар гацаж харагдаж байна. Бүр skill ээ дарж байгаа нь бичигдэхгүй байна. Тэгээ сэлэм нь бол Cursed бол катана. 464 мастай. Тэгээд буу нь бол Skull guitar. Бүх мас нь гараагүй мэн. Тэгээд race нь бол Shark Race. Ийм. Гайгүй. За, тэгээд өөр юу гэдэг лээ? За, хакийн юу юм бэ? Rainbow хаки юм байна. За, одоо хэдүүлээ нэг Gems дарах гэж үзье. Сая 900 мянгатай. Gems дарах гэж үзье. Даръя даръя. За, босго манай гэсэн. За, шууд item аас нь шалгая. За, тэгээ ийм сэлэмнүүдтэй хоёр маятыг сэлэмтэй. Тэгээ хөгжүүлсэн сэлэмүүд нь иймэрхүү. За, тэгээ иймэрхүү коко Коко, Tushita Yama, Dragon Trident, Skull Guitar, Bazooka, Kabocha гэл. За, маятыг юу байхгүй маань. За, тэгээд иймэрхүү юмтай Dojo belt-тэй мэдээж Dojo belt. Йоо, fruit нь юу юм бүр алж штэ. Хоёр storage-тэй бүх. Тэгснэ бүр ийм fruit тэй ч байгаа шиг бүр. Юу алж штэ нэмрээ. За, энэ бол аймар шүү. Damn, boy, he's thick. Boy! Scroll-тэй Monster Magnet-тэй Volcanic юутэй. Энэ чинь алт юм штэ. 18-аас 7 юм байна. За, шууд хэдүүлээ шууд title шалгая. Title, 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 title. За, тэгээд 3 race V3, V2, тэгээ V3, V3 race V3. Тэгээд бусдууд нь бол тэгэл зүгээр энгийн юмнууд. Иймэрхүү юмнууд байна. За, одоо тэгээд яадаг л гараад тэгээ энэ нэрээ private server шүү. Private server тэй юм билээ. Аймар гоё. Тэгээ 2.5 сая юм байна. Bounty 2.5 сая. Тийм юмтай. Ray Instinct нь бол гарч болохгүй байна. V2 үгүй нь мэдэгдэхгүй байна. Тэгэхээр stats шалгая. Stats блок сүрдэндээ мэдээж. За, тэглээ биш энэ биш. Game Pass шалгая. Game Pass, Game Pass, Game Pass, Game Pass, Game Pass, Game Pass. 2 x drop байна уу? Байхгүй байна. 2 x drop-гүй Fast boat байна. 2 x money байна. 2 x master Dark Blade л байхгүй маань. Fruit Notifier бүр аймар гэсэн чинь байхгүйсэн байна. За, тиймэрхүү юмтай. За, perm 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 Blade тэй юм байна. За, тэгээ дээшээ байна уу? Будда портал дээр байна уу? Харъя. Будда, за, Будда бол байхгүй. Портал байхгүй. Дөөг, Леопард, Dragon Dragon гэсэн нэтэр байхгүй юу? За, дөөг алга. За, Леопард байх. За, юм байхгүй мэнэ. Blade-ээс өөр юм алга. За, иймэрхүү байна. За, өөр юу лээ? За, тэгээд энэ тэр болсон. Энэ болцсон. Энэ болцсон. За, тэгээ өөр юм алга. Тэгээд энэ үрээд бичлэг маань дууслаа. Тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээ нэрээ та бас аккаунт өгөхийг хүсвэл миний Discord сервер рүү ороорой. Тэгээд үзсэн хүмүүстээ хэлсэн тий. За.